Тусгай албан хаагчдын эмнэлгийн барилгыг эмнэлгийн зориулалтаар ашиглахыг холбогдох албаных нь үүрэг болголоо. 2012 онд төрийн тусгай албан хаагчдын эмнэлгийн барилгыг нурааж оронд нь шинэ барилга байгуулсан. Ингээд барилгыг офисын зориулалтаар ашиглана гэж мэдэгдэж байсан хууль зүйн сайд асан тэмүүжиний шийдвэрийг эмч нар эсэргүүцэж жагсаалт цуглаан хийж байсныг үзэгч та бүхэн санаж байгаа байха. Удаан хугацаанд маргаан үргэлжлэх шийдэл хүрч чадахгүй байсан бол ийхүү эмнэлгийн зориулалтаар ашиглах шийдвэрийг засгийн газар гаргалаа. Монгол улсын ерхий сайд сайхан бэлэг өнөөдөр хууль зүйн сайд дөрлөгж явж эрүүл мэндийн спортын сайд шийдлэг дан болон төрийн эмчийн ороо улсын 1-р төв эмнэлгийн удирдлагуудтай уулзалт хийж төрийн тусгай албан хаагчдын эмнэлгийн барилгыг офисын зориултаар биш зөвхөн эмнэлгийн зориултаар ашиглах үүрэг өглөө. Монголчууд одоо сая 3 сая хүнтэй болсон. Тэгээд олоолаа болно гэдэг нь Монгол бас олон эмнэлэг олон сайн үйлчлэгээ бол хэрэгтэй гэж ингэж ойлгож байгаа. Тэгээд шин шин контор биш шин шин эмнэлэг бас байгуулагдж байгаа бол бас хүн алдад хэрэгтэй. Тэгээд ийм хурдан ойрхон энгийн ийм зүйлдер бол бас эргэж буцаад байх нь бол бидний хувьд буруу. Тийм учраас энэ шийдвэр одоо алгуулчлаад бол явах хэрэгтэй. Мөн эмч мэрэгжилтний багт хөрөнгө оруулалтыг өөрөөсөө татаж гүйцээх нөхцлөөр энэ барилгыг шилжүүлэх нь зүйтэй. Барилга нь төрийн өмч байх бөгөөд түрээсийн төлбөр тэг байхаар зохицуулт хийх нь зүг гэж ерөнхий сайд хэллээ. Төрийн тусгай албан хаагчдын эмнэлгийн барилгыг ашиглах боломжтой болоход хагас жилийн хугацаа 20 гаруй тэрбум төгрөг шаардлагатай. Гэхдээ улсын төсвөөс нэгч төгрөг гаргахгүйгээр менежментийн баг энэ ажлыг хариуцсан зохион байгуулна гэж 1-р эмнэлгийн удирдлагууд хэлж байлаа. Замун засгийн газрын 10-р байр буюу хуучнаар соёл спорт аялал жуулчлалын яамны байрыг дуудлагаар худалдахад бэлэн болсон 5.9 тэрбум төгрөгөөс эхлэн дуудахаар зар тараасан гэдгийг мэдээлж байлаа. Эндээс олсон орлогыг яармагт баригдаж эхлээ дутуу орхигдсон их хүүхдийн нэгдсэн эмнэлгийн барилгын ажил зарцуулах ёстой гэж ерөнхий сайд хэлж байлаа. Стратегийн орд газруудад төрөө